байна уу? Баа. Оо сайн байна уу? Баатрах уу мөн үү? Баатрах уу гэж үн тэрэ? Агээ. За, өрөмд хөргөе. Орог сайхан өнгөрүүлж гэнүү та. Аа. Өрөмд хөргөе. Орог сайхан өнгөрүүлж гэнүү. Оо, жаа. За, тантайг одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ онлайн радиогоос олбогдсон байгаамаа. Тэгэхээр юу юм танд төрсөдрийн баярын мэндийг хүндэтгэх үргэ. За, баярлалаа. За, энэ хүү сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайртай ханаас болон гурван сайхан хүүхдээс нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, баярлалаа. Тий, мэдчилгээг нь дамжуулж өгье. Та хүлээм сонсох боломжтой байна уу? Боломжтой аа. За, тэгэл. За, ойлгох нэрээ Facebook-ээр дамжуулагдаж байгаа. Facebook-тэр магадгүй та үзэх боломжтой байхаа. Аа, за. За, тэгэхээр дамжуулж өгье. Юу нэмэр хайртай ханда энэ хөө сайхан мэндийг хүргэе. Оршин хорвоод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хөө өдрийн мэндийг чамдаа хүргэж байна. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийг минь дүүргэж хан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Хархан нүдэт өрийн заяага шүтэн дээдэлж хамаг бүхнээ л бидэндээ гэдэг чамаараа үргэлж бахархдаг шүү хан минь. Энэ амьдралын төлөө зүтгэж яваа сайхан ханда хязгааргүй хайртай шүү. Чи минь дэндүү сайн хан, дэндүү сайн аав шүү. Чамаараа үргэлж бахархаж явдаг шүү. Ханда төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэдэг Чингис хаан амтлагийн дуулсан хан минь гээд сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий залгаарай. За. За. Үлэн чөлөөний наран заяанц. Үлийн үрээлэн жаргасаа. Нэгэн биний минь нөгөө та. Нинжин сэтгэл имэн цагаан сүдэр. Хани минь дээ. Миний хани, хани минь дээ. Миний хани. Цэцэг цасны ирэн чөлөөт. Чиний миний гулсан ханилсаа. Чихэртэй давстай амьдралын дарсыг. Уат зэлгэлсэн хосгүй амрэг. Хани минь дээ. Миний хани. Хани минь дээ. Миний хани. Тингийн бурал орчлоо хүнс Сидмиг гэдэг лимүрийг хачсаа Хойд насандаач бибиэн эрих Хорвоо багцсан харин химуд Хани минь дээ Миний хани Хани минь дээ Миний хани Миний хани Хани минь дээ Миний хани Хани минь дээ Миний хани Хани минь дээ Хани минь дээ Миний хани Өнөөдөр төрсөн өдөр нөхөж байгаа хамгаас хайртай наа Баатар хүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе чамдаа хязгааргүй хайртай шүү гэд эхнэрээс нь болон гурван хүүхдээс нэлгээс өмтчдгээг дөнгөж цаврагч дууслаа. Эргээд Баатар хүүтэйгээ холбогдъё байна уу? За тэгэхээр хоёулынх нь нэрэ бичлэг болоо үлдгэн энэ хүмүүс ч танд хайртай хандаа болон хүүхдүүдтэй бас хамдаа хэлхүүг байгаа болоо. Хандаа болоо гороо хүүхдээ хайртай шүү. Тэгэлгүй яхав. Мөн дараа хамт олон маш их баярлаа. Эхний өндөр амжилт.
За таних амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Амьдрал над жаргалаар дүүрэн ажил үйлсээ өргөлж өтөмжтэй байхыг хүсэн өрөө ориг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлаа та бүхэн. За баярлаа баяр та. За баяр та. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday.